сэгвүрдэн чулуун дээгүү арчаатан хэр богдын голоо хавтаа цагаан динч дээгүү ханнаан дугуйсан бидний сургуй бидний хайр шинэ хооронд бичлэг түүхэн энэ зууны Сургуулийн үйл ажиллагааг чанаржуулахад эцэг их олон нийтийн оролцоо хамгаас чухал билээ. Манай сургуулийн тулгымцсан нэг асуудал бол эцэг ихийг олон нийтийн үйл ажиллагаанд татан оролцуулахад сургууль олон талт үйл ажиллагаа явуулдаггүй. Эцэг их олон нийтэд мэдээлэл дутмгөөгдөг. Альваа үйл ажиллагаа явуулахад олон нийтийн идэвх сул, санал санаачлаг баг, магш нар эцэг ихтэй ажиллах арга зүй дутмаг зөвхөн ангийн хурлаар хязгаарлагддаг. Сургуулийн үйл ажиллагаа олон талын оролцоо, байнгын хамтын ажиллагаа байдаггүй учраас эдгээр асуудлыг шийдхийн тулд Монгол Улсын Засгийн газар Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан боловсролын хамтын ажиллагааны нийгэмлэгээс хэрэгжүүлж буй олон нийтийн оролцоо сургууль төслийн хүрээнд 5 баг болж хамтдаа төслийг хэрэгжүүлж байна. Хүүхдэл болсон хойно дептер, үзэг бал гэх мэт хичээлийн хэрэгслээ мартах гээх явдал энэ үхэ ханд. Тэгвэл энэ хүндрэлтэй асуудлыг шийдэхин тулд анхны тусламж үзүүлэхэд бэлэн үлгмийн үйл ажиллагаа чиглэгдэж байна. Өмнө манай ингээд анхны тусламж ярьц байхгүйсэн тэр үед би бинийсээ бал үзэг тэмдэг хөх шаардлага зөндөөх гардаг байсан. Харин одоо анхны тусламж ярьц би уснаар дотроос нь дэвтэр балаа авч хэрэгжээд буцаага яадаг болсон бид нар их таалагдсан. Өглөөний цай, өдрийн эрч хүч, уг төслийн хүрээнд ааруултай өдөр Анадий хашраа, витаминжүүлэх аян, хүүхэд бүр усны савтай болый зэрэг үйл ажиллагаа тогтмолжиж, өглөөний цайгаа уудаг болсноор сурах идэвх, ажиллах эрч хүч 13%, анхаарал төвлөрөлт 10%, ой тогтоолт 11% өсч, хичээлээ сайн ойлгож, эрч хүчтэй идэвх санаачлагтай оролцдог гэх мэт давуу талууд гарч байна. Багш нарын яриаг сайн ойлгох, хичээлдээ сайн оролцох гэсэн эргэлзүүлэлтэй болตก. Олон нийтийн оролцоо сургуулийн хамтдаа үйл ажиллагааны алхам алхмаар бүлгийн зорилго нь хүм бүр байгаа төвшнгээсээ алхам алхмаар ахиж сургуулийн үйл ажиллагаанд оролцох оролцоо хандлагыг сайжруулах. Мөн сургуулиас завсарцсан болон бижиг үсгийн боловсрол эзэмшээгүй аав ээжүүдэд сурч боловсрох, өөрийгөө хөгжүүлэх боломж олгох явдал билээ. Намайг Санж Даржин Ламаа гэдэг. Би багаасаа бичиг үсэг өдөө хүртлээ явсан. Тэгээ энэ төсөлд суралцаж ингээ бичиг үсэгтэй болсондоо маш их баяртай байна. Тэгээ бичиг үсэгтэй болоод төрийн банкнд ажилд ороод анкета бүгэл сураад ингээ өөр ажилд орсондоо төөл их баяртай байгаа. Би энэ төслийг байгуулсан хамт олондоо баярлалаа. Бүтээлч хар аавуудын бүлгэм ёс заншлын өргөөг тогтчулан суралцагчдад ардын уламжлалт өв соёлоо мэдэх, орчин бүрдүүлэх, уламжлалт тоглоом наадгаа чөдөр ногт хийх аргачлалд сургаж байна. Эвэж өгд харин дотор метраалаар өвдөөцөөс уламжлалт хийсэн Монгол ёс заншлын гэр хатууны хэрэгэл чагаа наадгаа тоглоом гэх мэт зүйлийн бүтээлүүдийг 21 оногт Уг бүлгийн нэг гол үйл ажиллагаа нь сэрүүлэгтэй цаг. Энэ цагийг хичээлээс хожимдсон сурагчдад өгч, аавын үг алт ярилцлага хийснээр сурагчдын хичээл хожимдолд эрс багсаж байгаа билээ. Өглөөний 8:30 минутанд ирж, жижиг багштай хамтарч хичээлээс хожигдож ирчихээ хүүхдүүдтэй бас бичлэн уулзаж энэ талаар заавар зөвлөмж өгч Манай сургуулийн сурагчдын дээлийнх нь хөдөө сумаас ирж, аав ээжээсээ хол суралцдаг билээ. Ингээ сурагчдад маань ээжийнх нь оронд ээж болсон, ээжүүд чаддаг зүйлээрээ бүлгмийн үйл ажиллагааг танилцуулж байна. Ээжүүд чаддаг зүйлээр гэсэн бүлэг нь бол манай бүлэг байгаамаа. За ингээ манай бүлэг нь бол одоо ээжүүд маань чаддаг зүйлээр эхний удаа бол хүүхдүүдийн өсний боолц зүйлүүдийг бол хийж ингээс сурсан байж байгаа. Сурагчдны урхаа сурах хувцсыг ойж өгдөг, эрүүдээгүй эрдсэн хүүхдүүдийн хувцсыг эндүүдэж ойж өгдөг ээжүүдийн бүлгийн бүх хүүхдүүдэд баярлалаа. Ихөө одоо загвар төсөл хэрэгжсэний үр дүнд эцэг эхчүүдийн оролцоо нэмэгдсэн, сурагчдын маань харилцаа хандлага өөрчлөгдсөн. Төслөгч байгууллагуудын маань оролцоо нэмэгдсэн гэдэг олон одоо чухал
бүр дүнгүүд гарсан. Бид одоо загвар төсөлөө цаашдаа тавтууртаа одоо авч явахын тулд сургуулийнхаа дотоод зам, сургуулийн дунд хугацааны стратеги төлөвлөлт, жил бүрийн үйл ажиллагааны төлөвлөгөөнд олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой ажлуудыг тусгаж, тодорхой одоо заалтуудыг дотоод зөвөндөө тусгаж ажиллаж байна. Хорны баруун хаамууд эртний түүх завхан нуугаа энгэрдэг.